За өнөөдөр бас нэгэн чухал хууль хэрэгжилтэй. Тэгэхээр шүүхийн тухай хуулийн гол одоо үндсэн санаа бол нэгэс томоохон өөрчлөлтүүд орж байгаагаараа бас илэрхийлэгдэж байна. Тэгээд ер нь зүгээр түр бүрд өөрчлөлт гэсэн хэлээд байгаа асуудал бол бас үний юм аа. Үний юм ярихаар одоо бас тэнд одоо тодорхой одоо тэнд эгдүүцэх ийм асуудал гараад байгаа нь бас тодорхой юм дээс эгдүүцэж байна. Ерхэтэ өнөөдөр бид хүн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тохиролц шүүхэн тохиолын хуулинд өөрчлөлт оруулж байна. За энэ маань эргээ цаана нэгэд орж байгаа өөрчлөлтүүдийг харахад гарч байгаа цааш хийгдэх юмнууд нь яаж явагдаад байгаа гэхээр за намуудын тухай хуулийн асуудал энэ давхар яригдаад эхэллээ. За дээрэс нь Монгол ардын намын дүрмийн асуудал бас энэ одоо шүүхийн сонгон шалгаруулалтын асуудлуудад оролцоод эхэлнэ. За мөн одоо Монгол ардын намд удирдах зөвлөгөөд нэгэн одоо нөлөөх хэрэггүй одоо танилцааны асуудлаа шийдэх ийм байгууллага байдаг. За энэ бас одоо ингээд оролцоод ирэх нь бол тодорхой болж байна. Яагаад гэхээр өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөлийн 10 гишүүний одоо 5-ын нь бол улсын хурлын одоо сонсголоор танилцааны сонсголоор шийдэн. За энэ маань өөрөө юу хэлж байна гэхээр Монгол ардын намын бүлгэс дэмжсэн тэр хүмүүс өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөлийг ахална гэсэн. За цаашлаад тэр шүүгчдийн зөвлөлт гэдэг асуулыг ярьж байгаа. За шүүгчдийн зөвлөлт гэдэг нь манай бол эргээд одоо бас өөрингөсөн дүрмтэй, өөрингөсөн тоололттой. За энэ шүүгчдийн зөвлөлт дотор өнөөдөр бодит амьдрал дээр за хуулийн одоо хувийн пермүүд, томоохон аж ахуй нэгжүүд нөлөөлөх нь бол одоо бүгд мэдчихэж байгаа. Тэгэхээр асуудал маань өөрөө ийм байдал руу явж байгааг бид бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ асуудлууд өөрөө тодорхой болоо. За хийж байгаа өөрчлөлтүүд маань өнөөдрийнхээ байцаг нөхцөл байдлаас дээрдэж байгаасаа гэж хүсэж байна. За юу нэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд гурван асуудал яригдсан шүү дээ шүүхэн талаар. Шүүхийн ерөнхий зөвлөл, сахилгын ороо. Каннибал гүшүүнд 1 минут нэмж өгөө. Сахилгын ороо гэдэг ингээд тойргийн асуудлууд гэдэг ингээд орж байгаа. Тэгэхээр бид нар бас энэ дээр тэр шүүгчдийн зөвлөлийн асуудал дээр одоо тодорхой бас цензурууд за тэр дотор өнөөдөр намуудын дотор байдаг нэг практикийн асуудлууд за одоо тодорхой их мэдлэл тодорхой хүмүүсийн одоо бүлэглэлийн одоо гарт орох вэ гэдэг дээр бас ямар хамгаалтууд байгаа вэ гэдгийг бас асууя. За хоёрт нь би бас цогт гишүүнийг одоо дэшгийн шүүгчээс томилж яахт одоо бас асууж ирсэн. Энэ асуудал маань ингээд орсон юм байна. 52.127 шүүхийн шийдвэр зайлшгүй шаардлагатай үндслийг огт бичээгүй дээш шатны шүүхээр тогтоогдсон бол за тухайн шүүгчийн эрхийг төтгөлзүүлэх одоо огцруулах ингээд сахилгын хорооны одоо эрх мэдлүүд нэлээд өндөр тавигдж байгаа. Тэгэхээр нөхцөл байдал маань яг өнөөдөр тэр одоо олон шүүгч нарын сахилгын хорооноос хариуцлага үүрэх юм байна. Дээрээс нь үндслээ бичих гэж нэлээдгүй цагийг авах юм байна. Тэгэхээр тэр үед одоо зөвхөн гишүүнээ хариулчихсан хариулт бол ачаалгасаа болоод одоо үндслээ одоо бүрэн төгс бичдэг юм аа. Ийм учраас өнөөдөр л энэ хуулиар бол одоо шүүгч эх хоёр гишүүн микрофон гээ. За Ганбал гишүүний асуултанд хариулъя. Ер нь шүүхийн асуудал дээр их улс төр баг ярмаар байгаа юм. Энэ бол аль нэг намын одоо өмч гэж би ашиглан дотор биш. Ер нь шүүхийг шударга ёсны байлгах тухайд үг үйлдэлээр аль аль намууд хичээл зүтгэл гишүүд бас гаргаж ирсэн. Би энд Ганбатаргийн үс хэлмээр байгаа. Үнэхээр одоо энэ шүүх эрүүгийн процессын хуйлууд Ганбатаргийн хуйлзон байнгын орон дарга болох үед цогцоор шинжлэгд батлагдж ирсэн. Тэгэхээр үг ярдггүй бас үйлдэлээр улс төрийн хувьд манлайлна гэдэг бол тэрэнд бол би хүнсэтгэлтэй хандж явдаг. Тэгэхээр энэ дээр бол одоо аль аль намын улс төрчдийн бас юм манлайл байдаг юм аа. Одонтой гүшүүн, Пүрэвдөрж гүшүүн гэдэг одоо Арцс намын олон гүшүүд энэ хуйлуудыг батлах төлөө ажиллаж ирсэн. Би тухайн үед сөрөг хүчний бүлгийн хуулийн зөвлөх байсан учраас сайн мэднэ. Аа энэ одоо Монгол ардын намыг эрх мэдэл авах гээд байна гэдэг зүгээр хоос ардмааргүй байна. Сүүлийн 12 жил арчилсан намаас нэр дэвшиж сонгогдсон ерөнхийлөгчд бүх шатны шүүгчдийг томилж ирсэн. Өнөөдөр ажиллаж байгаа 520 шүүгчдийн 70 орчим хувь нь яг энэ сүүлийн 12 жил буюу арчилсан ерөнхийлөгчдөөс томилогдсон шүүгчд байна.
Тэгээ энэ шүүхийн эрх одоо шүүх маань ялтарлаа, чадваргүй боллоо, авилгачлаа гэдэг одоо ер нь энэ хинтэй холбож ярих хэвчтэй. Энд улсын их хурл, засгийн газар ямар ч оролцоо байгаагүй шүү дээ. Бүх эрх мэдлээ өгсөн. Тэгээ энэ хүмүүс чинь улс төрийн хариуцлага яруу энэ аль намтаа төгөөд холбогдох вэ? Аль намаас нэр дэвшиж одоо сонгогдсон ерөнхийлөгчтэй холбож ярих вэ гэдэг улс төрийн хариуцлага ярих гэж байгаа бол одоо би шууд хэлье. За танхимаас болорч үлэмж асуулт зав. За баярлалаа. Нийгмийн шударга ёсны дэс бол үнэхээр шүүхтэр очиод л ганхтай нөгөө шүүхийн нөгөө дэс өрсөн памида ууха тэр бурхны дэс савлцдаг. Монгол оронд бол үнэхээр шүүхэд итгэл ардмын итгэл байхгүй болсон. Шүүх хонгийн шүүх гэж ярьж байна. Тэрнээс гадна хамгийн гол нь шүүгч нарын хараат ус байдал гээд шүүгчийг шүүхгүйгээд шүүгчийн дархан ирэх бол маш өндөр шттэ. Шүүх хүний ажил амьдралаар тоглолцоход буруу шийдвэр гаргахад хэрийг хэрэгсдэггүй. Яг ийм судалгаа байна. 2014-с 2018 оны 4 жилд 1135 асуудал шүүхийн буруу шийдсэн гэсэн асуудлаар ард иргэд гомд гаргахад 1135-аас дөнгөж 15 хүнд шүүгчид хариуцлага тооцсон. Энэ бол 1% 0.1% хэрэггүй болчих واخгүй. Тэгэхээр үндсэндээ шүүгч нар бол дураараа дургиж дунд чөмгөөр жиргэж ирсэн. Тиймдээ ч янз бүрийн асуудал босдын нөлөөнд орох авилгажих ийм асуудал гарсан, орон нутгийн ихтгэл алдагдсан. Энэ хуулиар бол энэ сайжирна гэж байна. Ялангуяа үндсэн хуулийн заасан дээр сахилгын хороо байгуулагдсан бол одоо ард иргэд маш их одоо зөв шударга сахилгын хороо байгуулагдаасаа гэдэг одоо хүлээлт өгсөн байгаа шүү. Сахилгын хорооны 9 хүнийг 4-ийн шүүгчнээс тавина. 5-ын улсын их хурлаас тавина гэж байна. Тэгвэл улсын их хурл гэдэг чинь ард түмний төлөөлөл боловч улс төрчдөө. Улс төрчдийн хараат болчих уу. Тэгэхээр нээлттэй сонгон шалгуулалтаар тэр 5 шүүгч сахилгын хорооны гишүүдийг тавина гэж байгаа. Энийхээ тэр болорчлон гүшүүн 1 минут нэмж үгэ. Сахилгын хорооны гишүүдийг 5 гишүүнийг сонгох тэр улсын их хурлаар оруулах энийг одоо сонгон шалгуулалтыг бол маш шударга тэр журмын боловсруулах хэрэгтэй байна. Наазах нь намын бүлгээр ордгоо байх хэрэгтэй шүү. Аль аль намын шууд их хурлаар ордог байх хэрэгтэй. Энэ тал дээр ямар одоо шударга гаргалгаа одоо байгаа вэ гэдгийг тэр хариулт өгөөч. Энийг одоо өгсөж байгаа шүү ард иргэд. За энэ хоёр гүшүүн хариулъя. За баярлалаа. Болорчлон гүшүүн үнэхээр одоо их тийм чухал тоог хэлсэнийг таахан маань бас анзаарсан баха. Шүүгчтэй холбоотой, шийдвэртэй холбоотой ямар их иргэдэд их олон санал гомдол байдгүй. Гэтэл тэрийг одоо шалгаж шийддэг байдал нь яг ямар хөвтэй байдгүй. Сахилгын хорог одоо чухамхүү энэ хуулиас давсан хууль хэрэгсдэггүй. Нэг хуулийг бүр хоёр өөрөөр хэрэгжилж байгаа шүү дээ. Зарим нь өөрөөр бүр хэрэгсэхгүй болгоо явчих. Зарим хүний. Зарим нь бол одоо ингээд бүр 5-10 жилээр 20 явчих. Гэхдээ ийм байж болохгүй шүү. Одоо зэрэг ямар ч байсан үндэслэлээ өвчнө шүү дээ. Шүүх. Шүүх гэдэг бол шийдвэр нь үндэслэл нь шийдвэрт нь л байгаа. Тэр шийдвэртээ яагаад ямар хуулийг хэрэглээд ямар үндэслэлээр гаргаваа гэдгийг ойлгомжтой нэн тодорхой бичиж явах хэрэгтэй гэдэг шаардлагыг одоо энэ төслөөр тавих гэж байгаа. Тэгэнгүүт одоо энэ огт үндэслэл бичээгүйгээл одоо сахилгын ороо бид нарыг одоо чангалах гээд байна гэл манай шүүхийнхээ яриад байгаа. Энэ одоо энэ шүүхийнхээ ерөөсөө огт үндэслэлээ бичдэггүй ийм их гаргадаг байх гээд байгаа хэрэг. Үндэслэлээ бичихгүйгээр шийдвэр гаргадаг. Тэрүүгээрээ одоо ингээд энэ
хууль хэрэглээнийхээ захварлыг бий болгосон, хулгайгаа хийдэг, хонглоо үүсгэдэг. Тэгээ одоо тэрийг нь ингээ үндсэн хуулиар ингээ бүр улсын их хурл өнгөрсөн онд ингээ нилээ юм болж аж олонх ингээд баталж санаачлаг гаргаж улс төрийн манлайлал үзүүлж ингээд сахилгын орог бий болгосон чинь одоо тэр нь танихдахгүй аа. Бидний үндэслэл огт бичээгүй шийдвэрийг хянах гээд байна. Гэхдээ үндэслэл огт бичихгүй гэх гээд байгаа байхгүй юу? Нэрсэн. Энэ бол мэрэгжлийн алдаа биш ээ. Энэ чинь санаатай. Яагаад үндэслэлээ бичихгүй байх гээд байгаа юм бэ? Тэр бас Ганбал өгшин бас яг энэ асуудлыг хөндсөн. 86 дугаар микрофон дээр ажиллаж хэсэг нэмж харуул. За, боловсруулах гишүүний асуултанд нэмэлт тайлбар өгье. Тэгэхээр яг өнөөдөр шүүхийн хувьд хилцэж байгаатай холбоотой шүүх эрх мэдлийн байгууллагад ажиллаж байгаа бүх хүмүүсийн олон 10 жил хөдөлмөрж ирсэн хөдөлмөр тэрний үнэлэмжийн асуудлыг бас давхар ярьж байгаа юм шиг ийм ойлголт харагдаж байна. Тэгэхээр энэ дээр бол бас улс их хурл гишүүд маань хариуцлагатай тоо баримт ярьж байгаа учраас энэ тоотой холбогдуулаад нэг тайлбар хийлье. Саяны ярьж байгаа тэр өргөдөл гомдлуудын чинь 80% нь хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаатай холбоотой гомдлог байхгүй юу? Шүүгчийн ёс зүйтэй холбоотой биш. Тэгэхээр хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаатай гомдлыг бол шат шатны шүүхүүд нь дээд шатны шүүх нь хянаж тэр гомдлыг үндэстэй юу, үндэсгүй юу гэдгийг багдуулдаг. Тэрнээс сахилгын хэрэг, сахилгын хороо хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа хяндаггүй. Тэгэхээр энэ дээр бас болгоомжтой тоо хэлэхгүй бол олон нийтэд буруу ойлголт төрөх вэ. За, одоо Бадман Нэмбөгийн Батардын гүшүүн